Өнөөдрийн манай 7 Spy болонгаар Цогтбаатар папарацци дорнд улсын хурлын гишүүн их төвшин тод өнгийн зангигаар гангардаг Баян мөнх тууштай хүн. Эдгээр мэдээллүүдийг өнөөдрийн манай 7 Spy болонгаар хүлээн авч үзээрэй. Манай өнөөдөр 7 Spy болонгийн папарацци дорнд Баян гол дүүргийн засаг даргаасан Цогтбаатар болсон байгаа. Тэрээр өнөөдөр манай дуранд буухта Улаанбаатар Паласын концертыг тахимд болсон Баян гол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтанд хүрэлцэн ирсэн. Түүний хувьд энэ удаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд өрсөлдөж байгаа билээ. Харин түүний талаар иргэд ярихдаа Баян гол дүүргийн засаг даргаар ажиллаж байхдаа баггүй хугацаанд ажиллаж баггүй ажлыг хийсэн хэмээн дүгнэдэг юм билээ. Түүний Баян гол дүүргийн засаг даргаар ажиллаж байх хугацаанд нийгмийн болон улс төрийн олон асуудлууд хүндрэлтэй байсан цаг үеийг хэмээн иргэд ярьдаг юм билээ. Харин Цогтбаатар даргын хувьд хэсэг хугацаанд дам гүмхэн байсан бол энэ удаад нийслэлийн иргэдийн төлөөлөгчид нэр дэвшгээр гарч ирлээ. Тэрээр гарч ирэхдээ тонч сайхан харагдаж байсныг энд онцлоё. Мөн манай дуранд улсын хурлын гишүүн инх төвшин болсон байгаа. Улсын хурлын гишүүн инх төвшингийн хувьд улс төрд туршлагатай нэгэн хэмээн үнэлэгддэг юм байна. Энэ удаа 7 Spy болонгаар түүний гангараанаас сонслоо. Тэрээр дандаа тод өнгийн зангиг ихэвчлэн зүүдэг юм байна. Мөн энд сонирхолж мэдээлэхэд улсын хурлын гишүүн Улаан болон Замдан Шатар нартай түүнийг ихээхэн андуурдаг иргэд олон байдаг юм байна. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байгаа Баян мөнх өнөөдрийн манай дуранд мөн болсон байгаа. Тэрээр Баян гол дүүргийн иргэдтэй уулзах уулзалтанд хүрэлцэн ирснээр манай дуранд болсон юм а. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн 24-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Баян мөнхийн хувьд улс төрөөс ангид төрийн хүн байхыг ирмэлцдэг, зорьсондоо үнэнч шударах зорилготой тууштай нэгэн хэмээн нэргэд ярьдаг юм билээ. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчөөр ажиллаж байсан түүний хувьд хийсэн ажил ихтэй мөн хийгээгүй ажил олон байгаатай холбогдуулан энэ удаад дахин нэрээ дэвшүүлж байгаа юм байна. Харин Баян мөнх нэгэн хэвлэл мэдээллийн хэрэгсэлд ярилцахдаа би ихэнхэг нэгэн бөгөөд эхэлсэн ажлаа заавал дуусгах гэдэг хэмээн ярьж байжээ. Мэдэн дээргэн тавтай мэрэлнөө 7 News үргэлжилж байна. Манай хөтөлбөр 7 Tech болонгаар үргэлжилнэ. Манай өнөөдрийн 7 Tech болонгаар та бүхэн ирээдүйн агуу програмчтай танилцсан уу? Ухаалаг гар утсаар ахуйн техникийг удирдана. Эдгээр болон бусад мэдээллийг манай 7 Tech болонгаас бүхэн авч сонирхорой. Мэдэн дэргэн давтаа марлаа. Манай 7 Tech болон эхэлж байна. Манай 7 Tech болонгаар та бүхэнд шинжлэх ухаан технологийн болон IT технологийн хамгийн сүүлийн мэдээллийг та бүхэндээ хүргэх хичээдэг. Залуу програмчийн бүтээлүүдийг Apple компани худалдан авдаг. Энэ мэдээллээр манай болон эхэлж байна. Майкл Саймон хэмээх энэхүү Майами хотоос ирсэн 15 настайч Apple компани зориулан олон хавсралт програмуудыг зохиосон гэдгээрээ алдаршжээ. Анхны хавсралт програмуудаа 13 тагаас эхлэн зохиож эхэлсэн. Анхны бүтээл нь Club Penguin нэртэй тоглоомын хөтөч програмыг хийж байжээ. Энэ програм нь олон худалдан авагчтай байсан ч тэрээр Apple компанид зарсан гинэ. Тэрээр одоо 20 гаруй ийм програмуудын зохиогч болсон олон ч хүн түүний програмуудыг татаж авдаг гинэ. Би 3 настайгаас компьютер дээр ажиллаж эхэлсэн. Microsoft Paint бол миний зураг дуртай програм байлаа. Цаашид өөрөө иймэрхүү зүйл зохиож эхэлсэн. Тэгээд улам гүнзгийрэх болсон. Одоо тэрээр Apple-ийн захиалгаар 7 програм дээр ажиллаж байгаа нь голдуу сургалтын тестүүд гинэ. Хэдийгээр алдар нэртэй болж байгаа ч үеийн хүүхдүүдтэйгээ хамт сууч тоглох дуртай хэвээрээ одоо Майкл коллежийн 3 дугаар курсд сурдаг ажээ. Цаашдаа би бие дааж энэ чиглэлээр бизнес хийх санаатай байгаа. Одоогийн миний эдгээр програмуудыг үнэгүй татаж авч болно.
Олон намайг хүмүүс таньдаг болчихвол цаашид олон хэрэглэгчтэй болж болно гэж би боддог. Эцэг их нь хүүхдийнхэн юу хийгээд байгааг эхлээд ойлгодгүй байсан гэнэ. Саатхийлгүй харин дэмждэг байсанд би ийм амжилтанд хүрсэн гэж Майкл ярьж байна. Родители Майкла говорят, что они не всегда понимали, чем занимается их сын. Но, по словам подростка, их постоянная поддержка была ключом к его успеху. Среди текущих проектов юного разработчика приложение о Боливии, родине его отца, в котором будет представлена полезная информация для туристов. Анхаарлаа хандуулж баярлалаа. Panasonic компани ухаалаг гар утсаар ахуйн техникийг удирдах болно. Энэ 8 дугаар сард Panasonic компаниас илүү гонортой ухаалаг гар утас гаргах бөгөөд энэ ухаалаг гар утас нь гэр ахуйн тухайлбал шарх шүүгээ удаагшаагчийг удирдах болох ажээ. Мөн богино дэлгөөний пэйжин зориулсан хоолны жор програмуудыг суулгаж болох талаарч бичиж байна. Энэ илүүга ухаалаг гар утас нь 4.6 5 дүүмийн дэлгэцтэй 2 хувилбараар гарна. Хоёул 1.1 ГГц-ийн 2 цөмд процессортой, 1 ГГц-ийн шуурхай санахой рамтай, харин 4 дахь үеийн шинэ өргөн холбооны LTE системд ажилладаг ажээ. Мөн энэ ухаалаг гар утасны нэг авах сайн тал нь маш хурдан цэнэгээ бүрэн авдаг. Ердөө 30 минутын дотор бүрэн цэнэглэгддэг гинэ. Бим битүү хийсэн учраас баг зэргийн үсэн ороход гинтэхгүй гин. Android 4 цэгдэг ice cream сэндвич үйлдвэрлэлийн системтэй. Both phones have dual-core 1.5 GHz processors, run Android 4.0, underwater and desperate. The new Бидний үлдсэн 7Tech болон хүлээж авч үзсэн үзэгчдэд баярлалаа. Харин манай хөтөлбөр 7 Plus болонгаар үргэлжилж байна. Өнөөдрийн 7 Plus болонгаар хувийн аргатай одуудын тухай. Энэ комедиалыг үргэлжлүүлэн 7 Plus болонгаас хүлээн авч үзээрэй. Мэдэн дээргийн тавтай морилно 7 Plus эхэлж байна. Дэлхийн нийтийн хамгийн сонирхолтой мэдээллүүдээс төвөрлө хүргэдэг 7 Plus-ийн өнөөдрийн эхний мэдээллээр дэлхийд дахинд алдартай шоу бизнесийн алдартай одууд тэр дундаа хувийн аралтай гэгдэх одуудыг энэ удаад бид нэрлэх гэж байна. Далай тэнгис нуур мөрөн голын дотор хусаар хүрээлэгдсэн хуурай газрыг арал гэнэ гэсэн тодорхойлол байдаг үлээ. Хэмжээний хувьд том жижиг янз бүр байх арал нь газар зүйн бүтэц байгалийн тогтцын хувьд ч харилцан адилгүй байдаг. Харин өнөөгийн нийгэмд хувийн аралтай байх нь тэр хүний зэрэг зэндааг тодорхойлж байдаг нэг хэмжүүр болсон билээ. Энэ бид хувьдаа байгаль цагуурын таатай нөхцөл үцгэлэнтэй сайхан байгальтай бүгд бүтэн арал эзэмшдэг алдартай тухай мэдээллийг бэлтгэсэн билээ. Тухайлбал жүжигчин Marlon Brando 1960 онд Minute of Bounty кино зураг авалтанд оролцож байхдаа Titiario шүрэн арлын халуун орны таатай уур амьсгал байгалийн гоо үзэсгэлэн дурлан татагдаж 5 жилийн дараа арлыг худалдаж авсан байдаг түүхтэй билээ. Мөн 1990 оны дунд үед эрүүл мэндийн асуудалд орох хүртлээр тус арал дээр амьдарсан байна. Харин жүжигчин Nicolas Cage-ийн хувьд Live хэмээх шүрэн аралтай бөгөөд 2006 онд энэхүү аралаа 3 сая $5 худалдаж авсан байна. Түүнээс өмнө алдарч жүжигчингээр Paradise арал дээр тансаг хувийн байшин эзэмшиж байсан билээ. Харин жүжигчин Johnny Depp-ийн хувьд House Pond хэмээх шүрэн аралтай байна. 2004 он тэрээр Багамын өмнөд хэсэгдэх Exuma арлуудын хэсгээс хүссэн арлаа олж авсан тэрээр дэлхийн хамгийн үзэсгэлэнтэй шүрэн арлуудын нэг болох Little House Pond K арлыг $3.6 сая худалдаж авсан бөгөөд тэндээ дууч актер Vanessa Paradis болон 2 хүүхдийнхээ хамт амьдардаг байна. Мөн жүжигчин Leonardo DiCaprio-гийн хувьд Black Door хэмээх шүрэн аралтай бөгөөд энэ нь Belize-д байдаг байна. Titanic киноны дур булаам царайдаг хүүгийн дүрийг бүтээсэн жүжигчин Leonardo DiCaprio сүүлийн үед байгаль хамгаалагчдын дүрд хуурайд байгаа гэм. Магадгүй хэд хэдэн эко-чип хандлагатай телевизийн хөтөлбөрүүдийг хөтлөж дэлхийгээ хамгаалахыг уриалга болсон нь Belize дэх Black Door Carry арлыг худалдаж авсан үеэс эхлэлтэй байж ч болох юм гэм. Харин алдартай Celine Dion-ийн хувьд дэлхийн хамгийн гайхамшигтай дуу хоолойг бурхнаас өвлөн төрсөн Канадын дуучин хэмээгдэг билээ. Тэрээр өөрийн төрлөг Quebec мужтай намун зөөлөн урсгалтай Mille-Ellis гол орших арлыг худалдан авч тэндээ Франц маягийн тансаг харж бариулсан гэв. Нам тавин байдлыг эрхэмсэн дуучин гэмхтэй арлаа нүсэр хашаагаар ханшсан түүний гал халуун шүтэн бишрэгчдийн нүднээс нуудаг гэв. Харин жүжигчин найруулагч Mel Gibson-ийн хувьд Mago хэмээх Фижи уулан байдаг аралтай гэв. Фижигийн намжим халуун орны сайхан ур амьсгалтай арлуудын нэгэн дээр урт хугацаагаар амьдрах шийдвэрийг Австралийн нэр жүжигчин Mel Gibson огтхонч эргэлзээгүй гаргасан байна.
Тэрээр Мегаордыг 2005 онд 9 сая $9 худалдан авч байжээ. Мөн алдарч Рика Мартины хувьд 2008 оны 4 сард Өмнөд Америкийн баян тансаг гайхам үзэсгэлэнтэй амралт зугаалгын халуунцэг болох Ангорадос Рейс бүснүүтэд нэгэн арлыг $8 сая худалдан авсан. Тус бүснүүдийн хамгийн гомсог сүрлэг арлуудын нэг болжээ. Мөн дуучин Робин Уильямсын хувьд сэтгэл дотн олон сайхан дөрүүдийг бүтээж, дэлгэсний амьдлуулан саясын өвзөгчдийн хайртай жүжигчин болсон инэдмэн жүжигчин тэрээр Канадын British Columbia орших олон агуу наран шарлагын эрэг жижиг уус хаттай ой бүхий толгойтой Pender арлыг эзэмшдэг байна. Мөн Колумбийн нэр дуучин Шакирагийн хувьд Багамын арлуудын умард хэсэгт орших Bond K арлыг $16 сая $8 худалдан авч 700 акр талбай бүхий энэ том арлаа хувийн наран шарлагын газрууд зочид буудлуу тансаг амралтын байрнуудаар тоногдож аялал жуулчлалын бүс болгохыг зорж байгаа гэнэ. Харин жүжигчин Eddie Murphy-гийн хувьд Rooster хэмээх Багамын арал байрлах шүрэн аралтай байна. Тэрээр шоу ертөнцийн хамгийн өндөр үнэтэй нэгэн гэдэгтээ хинч марахгүй бизээ. Мэдээж хэрэг тэрээр хувьдаа арал эзэмшдгийн дунд гарцаагүй бичигдэнэ. Eddie Murphy Багамынээс насаа угаас ердөө 5 минут дахиад очих 15 акр гаруй талбайтай жижигхэн арлыг 2007 онд $15 сая $8 худалдан авч байжээ. Энэхүү үзэгч та бүхэнд шоу бизнесийн хамгийн алдартай одуудаас алдарч шүрэн арлуудыг эзэмшдэг алдарнуудыг танилцууллаа. Өнөөдрийн 7 Plus болонгийн мэдээллүүдийг та бүхэнд хүргэлээ. Энд хүрээд манай өнөөдрийн 7 News Entertainment мэдээллийн хөтөлбөр маань өндөрлөж байна. 7 for different people. Баяртай үзэгчдээ сайхан амарцгаагаарай. Баяртай үзэгчдээ.